түүхийн болон уран барилгын хосгүй үнэт зүйл тооцогдох дамдарчаалын хийдэг зорио ирээд байна. Тус хэд нь 301 дамнан 250 гаруй жилийн түүхийг гэлээсэн халахын анхны 3 хэдийн нэг юм. За ийм яг одоо та бүхний харж байгаачлан зарим барилгын өнгө бодлого нь алдагдсан. За мөн байшингийн дээврүүд нь нурсан байдалтай харагдаж байгаа юм. За улмаар сүүлийн жилүүдэд иргэдийн дунд за тус хэдийн ламнаар одоо хийтэй засварлахгүй байна. За мөн энэ хөө соёлын үнд өвийг иргэд болон за холбогдох хүмүүс нь хайхрамжгүй хайж мартаж байна гэх шүүмжлэл гарах болсон. За тэгвэл бидэнд ирсэн мэдээлэлээр тус хэдийг 2010 оноос хойш жуулчдад зориулж сэргээн засварлахаар төлөвлөж за улмаар 2015 онд зураг төслийн ажлыг гаргаж нийслэлийн соёлын газар хүлээлт өгсөн байдаг юм. За тэгвэл нийслэлийн соёлын газараас одоо хүртэл засвар шинжилгээ ажил хийгдэг байгаа бөгөөд за УК-ийн сэргээн засварлалтын ажил яригдж байгаа гэх мэдээлэл байгаа юм. За ийм бид энэ талаар тус хэдийн ажилтан за лавгаагаас тодруулахаар ирээд байгаа юм аа. 1990 онд одоо манай өвгөд хуучны ламнар одоо хурал намаас хэрэгжснээс хойш бол ер нь бол жилийн жилдэл бас тодорхой хэмжээний бол хийж исэн байгаа л та. Заавал 2010 оноос хойш эхэлсэн зүйл бол биш байгаа. Гороо буюу одоо тэр хашаа бол одоо Ёнгорхой байлаа. Баруун талын дээр одоо Цэцэнтэй аймгийн дугуун гэхэд одоо Хахан байр, хойдолт нь одоо бидний одоо Жараашир суулгаарцсан байгаа. Бол одоо том одоо зойр. Тэгэхээр одоо энэ минь ч одоо дийлэнх нь бас ингээл хашаа хороо баахтай сүм барилгууд нь эзгүүцсэн байсныг бол бид 90-ад оноос хойш өөрсдийн боломж олцсон олон сүхтэй олны хандуу тусламжтайгаар бол одоо өдийг хүртэл багавгаар нь сэргээн засаад хадгалж хамгаалаа яваад байгаа юм л та. Тэгээ яг үе үеийн нийслэлийн удирдлагуудад бол манайх бол ханддаг юм аа. Тэгээ хандхаар бол яг зураг төслөө хамтар яг яамаар байна, ямар чиглэлээр хөгжүүлэх вэ тэрүүгээр хоорондын яриа болоод зураг төсөл мөслөө бидний зүгээс нэгтгэлтэй. Нэгхэж байх хэрэгтэй. Тийм танахаас одоо санаа оноо юу байна? Зураг төслөө байна уу? Санаа оноо юу байна? Яаж хөгжүүлэх үү? Яг дугуун сүм сэргээн засварлах уу гэдэг саналыг бол бид нэрсэл тавьдаг. Бид нар тэрний дагуу тодорхой хэмжээний төсөв мөнгө гаргаад зураг төсөл хийгээд нийслэлийн үе үе удирдлагууд за холбогдох албан тушаалтнуудад бол өгдөг. Өгөхөр бол нэг тоймтой хариу бол ирдэг юм аа. За тэгээ болноо. За одоо ингээд цаг нь ирэхээр болноо. За тэгээд одоо чадах ятгаараа эхлээд бид нар ингээ овооч цотлно. Одоо нэгдүгээр одоо манайх ч бас ганц дугуун биш юм. Одоо их том газар байна л та. Тэгээд сав нэг том болохоор бас нэг сэргээн засахад одоо ингээл миний төсөөлөл ирэхэд бол асрах хэмжээний мөнгө орж байгаа. Тэгэхээр бас нийслэлийн маань төсөв үеийн тэрэ бас болдгоо. Өөрсдийн болон сүсгтүүдийн хандив тусламжаар зураг төсөл хийгээл за нэг дугуун сүмийн дээврийн шийдлийг хяналтч хийгээл явхаар заавал нэг төрийн өмчт компаниг засна гэдэг юм яриад. За гэтэл одоо бидний 100 сая төгрөгийн төсөв гаргаад өгөхөд төрийн өмчт компаниудаас 3 4 дахин мөнгө нэгтгэх байхгүй. Тэгэхээр биднэрт нэгдүгээр тийм боломж байхгүй. Тэгэхээр бидэд бол өөрөөсөө ингэ боломж олцоогоор хуучин сүм дугнаа нураач хууган шиг эвдэл сүйтгүүлч хүүхэн шиг боломжоор тордоод хадгалах хамгаалтын 100% хариуцаад одоо явж байна. 2 жилийн дараа 260 жилээ болох чинь. Тэгэхээр одоо энэ түүхэн дурсгалт барилга байгууламж байна. Хуучин одоо хэлбэр хийцээ хадгалаад үлдэх юм бол хойч үед мэн бас хэрэгтэй болов. Одоо манай хийдэг дийлэнхийн одоо барьсан хөх тоосгох гэхэд л одоо хөх тоосгоор баригдсан хийд Монголд юу илээ? Монгол байтга одоо бурхан шинтэй орнууд ч гэсэн тун ховор шүү дээ. Тэгээ одоо энийг ч одоо гаргаж авч шатааж исэн одоо үйл явц дотор нь орж исэн тэр одоо орц юмыг бол одоо ч хүртэл бас нууцсан сайн тайлж чаддаггүй. Одоогийн техник технологиор бол одоо хөх тоосоо шатаач чадахгүй гэдэг. Эцсийн одоо энэхтэй төвдөөс орж ирсэн ч гэсэн олон мянган жил, олон зуун жилийн үед энэ чинь төгс нутагшаад Монгол уламжлалыг шингээгдсэн зүйл байгаа. Гэтэл тэрийг манайхаа үгүйсгээл энэ ламнар гэхээр одоо шашин соёлд орохгүй юм шиг сүм идэхээр л одоо нэг түүхэнд дурсал соёлын үед орохгүй юм шиг яриад. Энэ ч одоо шингч одоо энэ барилгыг одоогийн нөхцөлд бол ингэж 250 60 жил насжилттай барилга барих компани ч баг байхгүй тий. Одоо ялангуяа манай эд дээр бол ерөнхийдөө бол Монгол орчууд бол төлхөө голчилсон гэж үзээд байгаа. Тэгэхээр энэ ч одоо энэ өөрсдийнхөө хийж бүтээсэн түүх дурсгалыг бид нэр өөрсдөө шашин гэдэг нэрлийн дорд нулимаад байгаа зүйл байгаа байхгүй. Тэгээ одоо барьсан одоо хэрмэн хашаа сүм дугнууд нь бүгд хөх тоосгоор баригдсан ийм зүйл байгаа. Тэгэхээр энийг одоо хойч үедээ өвлүүлж хадгалж үлдээхийн тулд төр засгаас нэгдүгээрт сайн дэмжих дэмжинэ гэдгийг бас буруугаар ойлгож болохгүй. Одоо бид хэдийг лам нарыг цалин уншийн нөгөөд энэ сүм эд довооч цот мөнгө өгөхтэй биш шүү дээ. Энэ сүм дугнаа хуучин чиг одоо хуучин хэвийцийг хадгалаад сайхан сэргээн засаад одоо аялал жуулчлалыг татах одоо үр хойчс болон одоо гадаадын олон орны жуулчдад үзүүлэх монголчууд өөрийн гараар бүтээсэн өдий хүртэл одоо ингэ хадгалагдаж үлдсэн бас нэг хилэмдүүлтийн цаг мууг бас ингээд даван туулаад бас бүрэн бүтнээрээ бас хадгалагдсан. Яг 100% үлдээгүй ч гэсэн зарим барилга байгууламжийг 100% үлдсэн байгаа шүү дээ. Эднийг бол одоо аялал жуулчлалыг татах одоо
бүрэн боломжтой гэж одоо миний зүгээс бол үзээд байгаа юм л да. За бид дөнгөж сая мэдээллийг Дамдаржаалын хийдийн ажилтан Лхавгаас тодрууллаа. За тэгэхэд бол 1990-ад оноос хойш засвар шинжилгээ ажил буюу хаалга тавих зэрэг ажлуудыг ламнар нь бол өөрсдөө хийгээ явсан. Энэ бүс нь одоо улсын одоо 1-р зэргийн хамгаалтанд байдаг бүс учраас за зарим нэг эвдэл тэмдлэг бол ямар ч засварлах боломжгүй байдаг, гар хүрэх ирэхгүй байдаг гэдгийг тайлбарлаж байна. За 2015 онд зураг төслийн ажлыг гаргаж нийслэлийн соёлын газарт за өсөн түүнээс хойш бол тодорхой хариу мэдээлэл ирээгүй байна гэлээ. За энэ бид яг одоо нийслэлийн соёл урлагийн газрын дарга за Сэгэн Даюушаас Дамдаржаалын хийдийн засвар шинжилгээ ажлын талаар явц болон за ер нь ямар төвшөнд яригдаж хэрэгжиж байгаа талаар тодруулъя. Бэн самнада сайн би IC цэгийн мэдээллийн сайтаас холбогдож байгаамаа сэтгүүл соёлмаа гэдэг хүн байна. Нэг мэдээлэл тодруулах гээд бид яг Дамдаржаалын хийд дээр ирээ шууд дамжуулалт хийж байна л да. За тэгэхээр уг хэдийн засвар шинжилгээний сэргээн босголтын ажил те зураг төсөл гаргаад 2015 онд өгсөн одоо нийслэлээр яригдж байгаа гэх асуудлыг ярьж байна. Тэгэхээр энэ талаар мэдээлэл өгөөч. Гаргасан гэдэг мэдээллийг таанаас авчих. Бид яг одоо Дамдаржаалын хийдийн ажилтнаас мэдээллийг тодруулчаад тэгээд холбогдож байгаа. Зөв. За Дамдаржаалын хийдийн сэргээн засварлах ер нь одоо шашин соёлын зөвлөлтөр хэлбэрээр нь одоо шинжилж өргөтгөж энэ нийслэлийн иргэд жуулчид бас үйлчлдэг очдог газар болох ийм төлөвлөлт юмнууд нь одоо гарсан юм байгаа. Яг энэ төлөвлөлтийн дагуу ажлаа гүйцэтгэхэд ингээд явъя гэхээр дунд нь байгаа цогцон дугуйн гэдэг барилгыг 2010 онд гэрээ байгуулсан, нийслэлээр гэрээ байгуулсан одоо хүмүүс 10-23 оны бүртэл эзэмшиж явцсан. За хойдлын хийдийн эзхийг бол бас нэг төрлийн бус байгууллага эзэмшиж явцсан. 90 оноос ажигласан байсан. Тэгээ энэ улсуудын маань одоо бол апдейшны зөвшөөрөл гэж байдаггүй. Ямар нэг хөрөнгө оруулалтын байгууллагын ажлуудыг зөндөө хийдэггүй. Нэг үгээр ингээд нэг тийм орхигдсон нийслэлийн өмчнүүдсэн ийм байр байдалтай байсныг нийслэлийн засаг даргын санаачлагаар нийслэлийн засаг даргын чиглэлээр захимж гараад ажлын хэсэг ажиллаад 22 оноос эхэлж ажиллаад сая 23 оны 6 сард байна уу 5 сард байна уу 6 сар санагдаад байна. Нийслэлийн засаг даргын зөвлөлийн хурлаар хэлэлцүүлээд Дамдаржаалын хийдийн одоо тэр ямар нэг апдейшны зөвшөөрлгүйгээр сүүлийн 10-20 жил ажиллаад яваад байгаа улсуудаас чөлөөлөж авах тэгээд түүнийгээ түүх шашин соёлын цогцлбор болгож хөгжүүлэх гэдгээр шийдвэр бол тест гаргасан байна. Одоо энэ хүмүүсийн төлөвлөж авах эргээд албан ёсоор мэргэжлийн төвшөнд сонгон шалгаруулалтын зохион байгуулад тэгээд одоо ажлууд цааш нь авч явах боломжтой тийм хүмүүс хийдийн хэсгийг нь бол өгнө. Нөгөөөр одоо байгаа хүмүүс нь ажиллах юм уу, шинэ хүмүүс ороод ажиллах юм уу, тэр өнөдөр сонгон шалгаруулалт дараа шийдэг журмаараа. Нөгөө зовсон дугнаа сая их гэдэг юм уу, буцаад наад барилга бааш иргэн тойрны юм сэргээн засварлах энэ тэр юмнууд нь бол энэ 8 сараас бид нар шүлээдүүлж аваад дахиад тэр таны хэлээд байгаа зураг бол одоо төсөвч тэр төлөвлөгөөч тэр хуучирсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар дахиад шинэ зураг нийслэлээр хийгдээд тэгээ одоо тэр шинэ зургийн дагуу хөрөнгө оруулалт нь бас нийслэлийн төсөвөөр тусгах юм уу, нэг л олон улсын байгууллага байх юм уу гэд ингээд дараагийн шийдлүүд нь гараад явнаа гэсэн үг. Одоо яг хууль нийцүүлэл одоо нийслэлийн өмчийг өрөөсгтэй болгох энд нь тэгээ тодорхой хэмжээний бас эдийн засаг иргэддэг байх, хүн үздэг хардаг байх, саяны хүмүүс маань өөрөө энэ чинь сэргээн засвардагдаад ихнүүдэд эргээд явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй тэ наачин бол ингээд нийслэлийн өмчийн сүүлийн ингээд 10-20-30 жил бол ингээд өөр тэмцэл өнгөө хаягдсан тасаад байсан байхгүй. За танд баярлалаа. За бид мэдээллийг тодруулахад энэ онд бол Дамдаржаалын хийдийг сэргээн засварлах соёл жуулчлалын бүс болгох журмыг бол хэлэлцэж баталсан. За үүнийхээ дагуу утгагүй сонгон шалгаруулалт болон хуулийн хүрээнд ямар ах зохицуултыг хийгээд нээлттэй сонгон шалгаруулалтыг зарлана гэдгийг хэлж байна.